Бүгдүүд хаана ямар сургууль сурч сурч байгаагаас үл хамааран англи хэлийг ижил төвшөнд сурах боломжийг бүрдүүлэх зорилгоор энэ хичээлийн жилэс дэлхийн тэргүүлэгч боловсролын Фирсон байгуулгын англи хэлний сургалтын цогц хөтөлбөрийг төрийн өмчөд ерөнхий боловсролын сургуульд хэрэгжүүлж эхэлсэн. Хөтөлбөр орон нутагт амжилттай хэрэгжиж байна. Мөн өнгөрсөн хичээлийн жилэс эхлүүлсэн мэдлээ цахим сургуулийн багш сурагчдын тоо жил ирэх тусам нэмэгдэж байгааг уламжилсан юм. Энэ хичээлийн жилд улсын хэмжээнд 150 мянган хүүхэд 5-аас 6 дугаар ангид сурч байна. Тэд бүгд Pearson хөтөлбөрөөр англи хэлний хичээлийг үзнэ. Хөвсгөл аймгийн Алтанбулаг сумын 5 дугаар ангийн хүүхдүүд компьютероос англи хэлний хичээлийг үзэх нь их сонирхолтой байгаагаа хэлж байна. Хичээлийг нөхөж үзэх, зөв дуудлагаар суралцах, эцэг эхтэйгээ хамтран хийх гээд олон давуу талыг бий болгосон гэдгийг хэлж байна. Эхний нэг сар одоо 10 сарын хувьд одоо бид нар хүүхдүүд маань нөгөө нэвтэрч орохдоо үг үсгээ буруу бичих тиймэрхүү бэрхшээлүүд их байсан. Ягаад гэвэл нөгөө дөнгөж үзэж байгаа эхэлж байгаа 5 дугаар ангийн хүүхдүүдийн хувьд болохоор үсгээ үзэж эхэлж байгаа учраас яг нөгөө нэг нэрээ ихтэй буруу бичих а жи үсгийг вай үсгээр ч юм уу ингээд солих тохиолдол маш их гарч ирсэн. За тэгэхээр энэ Pearson гэдэг энэ платформ одоо юугаараа одоо онцлогтой юм гэхээр нэгдүгээр нь багшийн ур чадвар бас одоо үйл шалтгаалтал тийм ээ. Англи хүний одоо дуудлага ярьж байгаа ярианы тэр юуг одоо сонсож өөрөө ягж их сурах хүүхдүүд ярих ур чадварууд бол нэгдэждэг тийм ээ. Сонсох үгийг зүгээр дуудаж сонсох энэ боломжууд нэг гарч ирж байна. Миний төрмөгнэ. My name is Arunzul. I am 10 years old. Улс хөтөлбөрийг үе шаттайгаар хэрэгжүүлж 2026 он гэхэд улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн 3-аас 12 дугаар ангид Pearson English хөтөлбөрийн дагуу англи хэлний хичээлийг явуулах юм а. Ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдад зориулсан мэдлээ цахим сургуулийг өнгөрсөн хичээлийн жилээс эхлүүлсэн. Энэ хөтөлбөрт хамрагдах хүүхдүүдийн тоо жил ирэх тусам нэмэгдэжээ. Хөвсгөл аймгийн Ар Булаг сумын сургуулиас одоогоор 3 хүүхэд сурч байгаа бол нэг багш цахим сургуульд хичээл зааж байна. За би мэдлээ сурвалд бол цахим сурвалд бол ПЦ-г бол мэдээллийн технологи хичээлээр сууж байгаа. Цахим суралцсан угаасаа аюу их давуу талтай байдаг. Одоо чинь гэвэл би нэг хичээл үзээд үзэж амжиг бол тэрийг нөхөд үзэн. Дээрээс нь цахимаа суралцах боломжтой. Одоо угаасаа бүх юм цахимжаад одоо болж байгаа шүү дээ. Тэгэхэд тэрэнд суралцжгаад суралцах бас боломжтой болж байгаа. Одоо 10 мянган хүүхэд хаана амьдарч байна, хаан сурж байгаасаа үе шалтгаж энэ мэдлээ сургууль дээр суралцж байгаа. За нөгөө талаасаа бол бид нар багш нартай манай энэ хөдөөгийн орон нутгийн сургуульд ажиллаж байгаа багш нар маань багшлагынхаа хажуугаар өөрийнхөө сургууль багшлагынхаа хажуугаар энэ цахим сургууль дээр цахим багш нар болж байгаа. Нийт улсын хэмжээнд одоо 500 орчим цахим багш байна. За миний хувьд мэдээ цахим сургууль дэнд 2 дахь жилдээ багшилж байгаа. Аа мэдээ цахим сургуулийн маань ангид бол одоо Монгол орны өнцөг болон бүр Арс хоолын бүр Уфс аймаг Баян Улгийн аймаг. За тэгээ нийслэлийн 6 дөрвийн хүүхдүүдээс бүрдсэн 80 гаруй хүүхдтэй энэ жил 3 ангитай хичээлж байгаа. Мэдлээ цахим сургуульд суралцахад үн төлбөргүй. Сум орон нутагт сонирхон суралцах хичээлээр нь сонгоны анги бүрдэхгүй бол мэдлээ цахим сургуульд нэгдэж болох юм.